Сайн байцгаана уу та бүхэндээ. Өглөөний мэнд төргий. Та бүхэн маань сайхан амарцгаасан уу? За бүгд хамтаа үргэлжлүүлээд Матай номын 2 дугаар бүлгээс бас энэ өглөө хүлээж авцгаая. Тэгээд хамтаа залбирцгаая. Эзэн минь таньда баярлалаа. Шинэ өглөөний төлөө таньда талархаж байна. Энэ өглөө та бидэнд бас өөрийнхөө үгийг айлтгуултгай. Өдөр бүрийг та бидэнд зөвшөөрч байгаагийн төлөө таньда талархан залбирч байна. Таньда баярлалаа. Есүсийн нэрээр гон залбирч байна. Амен. Амен. За өнөөдөр бидэнд өгөгдөж байгааг бол Матай номын 2 дугаар бүлгийн 13-аас 15 дугаар эшлэл байна. За би эндээс уншиж өгье. Тэднийг явсны дараа харагтун эзний тэнгэрлэгч Йосефийн зүудэнд үзэгдэж бос хүүхдийг ихтэй навч Египт рүү зогт. Намайг чамд хэл дуулагтал тэндэ бай. Учир нь Херод хүүхдийг хөнөөхөр ирж хайх гэж байна гэж. Йосеф босоод шөнөөр хүүхдийг ихтэй навч Египтийг зорин хөдөллөө. Тэгээд Херодыг өхөх хүртэл тэндэ байв. Эзэн иш үзүүлэгч ирээ дамжуулан би хүүгээ Египтээс дуудан гаргав гэсэн ийм хүү биелжээ. Энэ түүхийг ингээ харах юм бол яг бид нэр ингээд бас гайхаж болно те. Одоо бурхан өөрийнхөө хүүхдийг газардал хийдэр ингээд хүн болгож мэдлүүлчихэд тэгээд нэг ингээд нөгөө өчтрийн одоо эхэлсэнчлэн ингээд Бетлехемд төрнө гэд хэдэн зуун жилийн өмнө иш үзүүлчихэд тэгээд нөгөө хүүхд нь ингээд Бетлехемд төрсөн чинь тэрийг нь ингээд тэр нь ингээд аюултай те ингээд өөр төр хүүхдийн аминд хөрхөөц тийм одоо аюултай нөхцөл байдал бий болсон учраас тэгээд Египт рүү нөгөө Бетлехемд байх биш бүр ингээд Египт рүү Израильдаач биш бүр хажуудлын Египт рүү шал өөр улс руу ингээд цогтаалгаж байгаа юм түүх. Тэгээд яагаад заавал ийм арга замаар ингээд бурхан ажиллах хэрэгтэй гэсэн юм бэ? Яагаад бурхан анханасаа зүгээр ингээд тийм аюулгүй газар төрүүлж жолоог юм болоо те? Ингээд одоо энэ хэсгээр бол хамгийн аюулгүй газар нь Египт л болж тарах гэдэг шүү дээ. Тэгээд Египт төрүүлж жолоог юм болоо. Тэгээл ингээд нэг Бетлехем төрүүлнэ гэж хэлж айл Бетлехем төрүүлж айл тэгээл Бетлехем төрснийхэн дараа нөгөөдг нь ингээд нөгөө нэг Херод Мариот наалж тална гэдэг тэнгүүд нь бас цогтаалгаал те. Тэгээл шүн дөлөөр дандаа Йосефтэй яриал те. Авч ингээд цутаа гээл. Тэгээл цогтаалгаал нөгөө Йосефийн нөгөө үүл одоо үүлийг нь үзэл. Яагаад ийм замаар арга замаар ажиллаад байгаа юм бол болов. Тэгснээ тэгээл тэнчин яг Египтээ нөгөө Херодыг ингээд нас барах хүртэл ингээд хүлээгээл. Бурхны хүү яагаад заавал ийм одоо хэцүү тийм дөрвөгчийн амьдралаар амьдрах хэрэгтэй байсан юм бэ? Тэгэхээр энэ хэсгээс харах юм бол Бурхан өөрийнхөө ажиллаж байгаа арга зам, түүний төлөвлөгөө эцсэдээ дандаа төгс байсан гэдэг нь харагддаг. Одоо бид нар бол яг энэ түүхийг эцсэдээ тий яаж дуустдаг вэ гэдэг бүгд нар мэдж байгаа шүү дээ. Эзэн Иесус Христийн одоо үйлчлэл яаж дуустдаг вэ? Тэгээ өнөөдрийн хүртэл Эзэн Иесус Христийн үйлчлэл ямар одоо үр жимстэй байгаа вэ гэдгийг бид нэр ингээд дэлхийд аваар мэдчих. Тэгэхээр яг энэ цаг үед ингээд харах юм бол ямар сонио арга замаар ажиллаад байна гэж бодохоор хэрвээ бид нэр ингээд аргашаа тэр түүхийг мэдэхгүйсэн бол тэр бурхны төлөвлөгөө, бурхны арга зам бол хамгийн сайн бөгөөд хамгийн төгс гэдгийг бид нар итгэх ёстой. Энэ нь юг хэлж байна вэ гэхээр өнөөдөр магадгүй та биднийг дагуулж байгаа тэр бурхны арга зам, та биднийг удирдан чиглүүлж байгаа тэр ариун сүнсний арга зам магадгүй ингээд айгүй тийм сонин тийм ойлгомжгүй байж магадгүй. Ямар сони бурхан ингэж ажиллах ёстой гэж юу? Ямар сони бурхан надад ийм зүйл сануулж ийн гэж юу гэж? Гэтэ үнэхээр тэр бурхны арга зам мөн бол эцсийн энэ хамгийн сайн байх ёстой. Үүнийг бид нар хүлэмжшрэх ёстой. Тэгэхээр та бидэн дээр ажиллаж байгаа тэр бурхны төлөвлөгөө бол бурхны арга зам бол хамгийн сайн бөгөөд үүнийг бүгдээрээ хүлэмжшүрж амьдарвас бидний амьдралд эцсийн хамгийн сайн зүйл болно. Эцсийн Бурхны бидэнд төлөвлөсөн тэр хамгийн тэр төгс төлөвлөгөө нь биелэл бол. Тэгэхээр та өнөөдөр магадгүй тий таны амьдрал бидний амьдралд магадгүй ингээд үйл ойлгох зүйлсээр дүүрэн байж магадгүй. Ямар ажил хийх юм, амжиргаагаа яаж залгуулах юм, үр зээлээ яаж төлөх юм, өвчин зовлонгоос яаж эдгэрэх юм, харилцаа тий харилцаа амьдралцаагаа яаж одоо сайжруулах юм, авч үлдэх юм, өөр юу гэдэм бөөмд. Янз бүрийн үйл ойлгох зүйл байж магадгүй. Тэгээ энэ бүхний дундуур биднийг замчилж байгаа бурхны арга зам маш содон, маш сонин байх боломжтой гэдгийг би өнөөдөр та бүхэнд сануулцгаа. Тэгэд энэ нь хэрвээ үнэхээр бурхан за
сүх очроо, за бата дулма цэцгээ тий баяра доржоо гэж яагаад маш тодорхойгоор ингэж л амьдрах ёстой, ингэж л үйлдэх ёстой, ингэж л иншээ явах ёстой гэж үнэхээр сануулжлах бол энэ нь эцэстээ хамгийн сайн бай, сайн шүү. Эцэстээ хамгийн төгс төлөвлөгөө шүү. Түүнээс тийм учраас бурхны төлөвлөгөө, бурхны арга замаас бүгд татгалзаарай гэж уриалж байна. Дараа нь ингэж харах юм бол бурхан бас өөрийнхөө хүмүүст тэр тохиромжтой цагийг хүлээдэг тухай бид нар энэ чинь сурч байна. Тэ? Тэгээд 15 дугаар эшлэл тэгээд Херодыг өөхөх хүртэл тэндэ байв. Эзэн иш үзүүлэгчээрээ дамжуулан би хүүгээ Египтээс дуудан гаргав гэсэн нь ийхүү биелчээ. Бид нар альва зүйлд заримдаа ингэж яардаг тийм ингээд тэргүүн бастрын өнгөрсөн 7 хоног саний нэм гаргийн одоо цоглон дээр ярьжсэн та айдлах. Бид нар бол гэлсийнхэн гэдэг шиг. Бид нар ингээд маш хурдтайгаар альва зүйлс ингэж шийдэж тийм авахыг хүсдэг тийм нэг талд нь гарахыг хүсдэг тийм юмс. Харин бурхан заримдаа бидэнд тэр тохиромжтой тэр хүлээх цагийг бидэнд зөвшөөрдөг. Таны амьдралд хариулт нь ирээгүй, эсвэл цаг нь болоогүй тийм зүйлс байгаа. Үүнийг та бурханаас асуугаарай. Бурхан, та өөрийнхөө тохиромжтой цагийг надад сануулж өгөөч. Та өөрийнхөө тэр бэлдсэн тэр тохиромжтой цагийг надад хилж өгөөч гэж. Бүх зүйл дээр бурханы тогтоосон тохиромжтой цаг байдаг гэдэгт би итгэдэг. Тэр үүнийг ариун сүнстэй би хэр ойр дотн, ариун сүнстэй би хэр тэ өдөр тутам хамтарч чадж байгаа вэ гэдгээс шалтгаалаад би бурханы надад тохируулж өгж байгаа тэр зөвшөөрч өгж байгаа тэр цагийг би тууштай хүлээцдэгэр хүлээж чадна гэдэгт би итгэдэг. Аамен. Тэгэхээр та бидэнд зөвшөөрж байгаа бурхны тэр тааламжтай, тэр тохиромжтой цагийг бүгдээрээ амьдрал дээрээ хүлээн зөвшөөрцгөө, бас хүлээцгээе. Тэгээд бурханаас асуугаа. Ингээд өнөөдөр би та бүхэнд хоёр зүйлийг дууриллаа. Бурхны төлөвлөгөө, бурхны арга зам бол энэ бол хамгийн сайн буюу хамгийн төгс төлөвлөгөө, хамгийн төгс арга зам. Тэгм учраас бурхны надтай ажиллаж байгаа арга замыг хүлээн зөвшөөрч тэгээд тэр арга замд бүгд итгэцгээе. Хоёрдугаарт бурхны тогтоосон тэр тохиромжтой цаг та бидэнд байгаа. Тэгм учраас бурхны тогтоосон тэр цагийг хүлээцгээе. Тэгээд бурхан руугаа хандан асууж тий бурхнаасаа мэдж тэрхүү цагийг хүлээцгээе гэсэн хамтдаа залбирцгаая. Есүс эзэн минь таньд баярлалаа. Тэгээд яг энэ цаг мөчийн төлөө таньд талархаж байна. Өнөөдөр бидэнд бас зөвшөөрсөн үгийн төлөө таньд баярлалаа. Таны бидэнтэй ажиллаж байгаа арга замыг ойлгоход та бидэнд туслаарай. Таны бидэнтэй ажиллаж байгаа бидний дээр төлөвлөсөн тэр төлөвлөгөөг бид бас хүлэн зөвшөөрч өөрсдийнхөө муухарлаж өөрсдийнхөө хүсэл талд нийцүүлж зөрүүтлэхгүй байхад эзэн та бидэнд туслах бол тухай. Бас бид хүлээх ёстой тэр цагаа бид хүлээж сурахыг хүсэж байна. Төвчих ёстой тэдгээр зүйлсээ бид төвчж сурахыг хүсэж байна. Тэхийн тулд таны ариун сүнстэй бид улам илүү ойр дотно амьдарч сурахд бидэнд та туслах бол тухай. Танд баярлалаа. Их эзэн Есүсийн нэрээр гуйн залбирч байна. Аамен.